Энэ зүгээр юу харуулж ийнө гэхээр энэ хуучны тракторууд өнөөдөр ийм юм болцсон. Тракторгүйс. Бүх салбарт ийм болж байна шүү. За дараагийн. Ер нь боловсролд бол энэ нэг юм үг байдгийг энэ гадныхан их хэргэлдэг one size fits all. Тэгэхээр one size doesn't fit all. Өөрөөр бүх юмыг нэг юмар явуулж болохгүй гэдэг юм руу одоо орж иж байгаа байхгүй. Хуучин бол болдог байсан. Сургууль бол бүгдээрээ стандарттай адилхан, анги гэхэд адилхан, лаборатори гэхэд адилхан. Тэгвэл өнөөдөр тийм биш. Өнөөдөр манай сургуулийн төлөвлөгөөнүүд хоорондоо уялдаа холбоо муутай. Боловсролын системд технологийн давуу талыг бас сайн ашиглаж чаддгүй. Улс орны хэрэгцээтэй хүнийг бид нэр бэлдэж чадахгүй байгаа. Тийм учраас боловсролын чанар муу гэдэг. Тийм учраас төгссөн дипломтай залуучууд таксиний жолооч хийгээд явж. Багш оюутан нарын бүтээл сэтгэлгээг дэмжих тийм орчин байхгүй. Жинхэнэ сурах үйл ажиллагаа бол явагдахгүй. Ер нь бол агуулгад бичгэлсэн сургалт явуулдаг. Энийг түрүүнд хэлчихсэн. Дараагийн. Тэгэхээр одоо ямар байна вэ? Одоо бол манай боловсролын системд бол мэдээлэл тулгуурласан сургалт явж байгаа. Хүнд мэдээлэл өгдөг. Мэдлэг биш шүү дээ. Мэдлэг гэдэг чинь мэдээллийг боловсруулад хүн өөрөө тунгаагаад бодоод эргүүлээд яриад рефлекшн хийгээд тэгээд мэдээ олно. Эсвэл өөрөө шин санаа гаргаад. Тэгэхээр ирээдүйд бол шин санаанд тулгуурласан. Тэр Монголд шинэ сургууль байгуулсан тэр залуучууд гэж байгаа шүү дээ. Бид нар хичээл заахдаа санаагаа хилдэггүй юм багш нь. Сурч байгаа 10 хөвчөн 10 янзын санаа гараад. Тэр 10 санааг нь аваад тэгээд дүгнээд хилж өгдөг. А манай уламжлалт сургалт яадаг вэ? Багш л өөрийнхөө санааг хэлнэ, багш өөрийнхөө лекцийг хэлнэ. Маргалж тэр юу байхгүй шүү дээ. Одоо сүүлийн үе жоох нэмэгдэл байгаа. Тэрхий явцсан ойлголтууд. Тэгэр нөхцөл байдал амьдрал тохирсон тийм ойлголтуудыг өгдөггүй. Өгч чаддаггүй. Тийм учраас манай төгссөн улсууд амьдралдаа гарахаараа дахиад хүчний бэлтгэл хэрэгтэй. Суурьнууд бидний өгч явах шиг байна. Тэр залуу байш тэр сургуульд байгуулсан залуучуудын нэг нь манай дизайны сургууль төгссөн. Тэгэхээр тэр үед миний үед энэ дизайны сургууль дизайны ангийг нээсэн нь бас их хэрэг болсон юм шиг болоочод. Энэ манай Мендигээс ахуулаад, Мендиг Алтан хулгонд орж байгаа бүх залуучууд. Тэр чинь манай дизайны сургууль байх. Нээсэн. Тэр Amazon, Google, Facebook-т ажиллаж байгаа залууч нь Китемс төгссөн. Бид нар тийм юмнуудыг эхлүүлж ирсэн байхгүй. А тэгээд тэр дизайны сургууль төгссөн залуу хэлж байгаа байхгүй. Би сургуулаа төгсчөөд 7 жил өөрөө энэ шин технологиг эзэмших гэж өөрөө бүр гэртээ суужгаад нухажгаад тэгээд одоо энэ төвшөнд төрсөн гэж. Тэгэхээр манай сургуульд бол тэр 7 жил тэр хүний сурах юмыг бас хэлж өгч чадаагүй л байхгүй. Бид нар яг үндсийг нь өгсөн. Тэгээд цаашаагаа явсан. Тохирсон ойлголт тэр юм юм. Ерөнхий хийсвэр ойлголт өгдөг бид нар. Айгүй хийсвэр. Ваахан том яог нь ваахан хийсвэр ойлголт. Амьдрал дулгуурсан юм байхгүй. Хичээл мэрэгчлэр нь ялгаж салгадаг. Нэрвээ төрүүчийн хичээл дээр харсан ч нэг залуу дизайны сургуульд орчиход 2 дугаар ангид нь хичээл мэрэгчлэр нь салгаад өөрийнх нь сонирхсан юмд оруулах болохоор сургуулаа хаяа явцсан. Тэгээ өнөөдөр дэлхийн хэмжээнд өөрөө бүтээгдэхүүн хийчихэд Америкийн зах зээл дээр зараад сууж байна. Энэ сургуулийн чинь тэгж хайж байгаа залуучууд бас байна шүү дээ. Тэр энэ цааштай нэмэгдэнэ. Ер нь сэтгэл ухааны салбар дундын тийм чиглэлийг бид аналитик сэтгэлгээ хэрэгэлдэг, тэгвэл системийн сэтгэлгээ бид нэр энийг бодох хэрэгтэй. Teaching гэдгээс learning. Зарим улсууд энэ багшлах хувь, суралцах хувь гэдгийг бас юмжилдэг юм байна лээ. Нэр томьёоны хувьд зүгээр энэ бол манай оо хууч нар улсын багш сургууль их нэ эрдэмтдийн л гаргасан нэр төв.
За энэ teaching суралцгын хоёрын одоо энэ ерөнхий зорилгыг харъя л да. Teaching бол ер нь хичээл заа. Би хэлээд байгаа ш teaching гэдэг бол хичээл заах л процессыг хэлж байгаа. А суралцгын гэдэг нь бол сурах үйл ажиллагааг хөвүүлнэ юм. Өөрөөр хэлбэл тэр сурч байгаа хүн чинь өөрөө яаж сурах уу гэдгийг мэдэх ёстой. Мэдлэгийг багшаас оюутанд дамжуулах ерөнхий юм үйл ажиллагаатай бол одоо оюутан өөрөө мэдлэгийг нээж бүтээх тэр лүү бид нар шилжих гэж байна. Тэр аргын л болохын тулд instruction design гэж юм яриад байна. Хичээл заах чанарыг дээшлүүлэх юм ярьдаг манайхан. Тэгвэл сурах үйл ажиллагааны чанарыг дээшлүүлэх тийм юм ярих хэрэгтэй. Мэргэжил хичээл санал болгодог. Аа тэгвэл сурах орчныг нь бүрдүүлэх. Энэ хамгийн чухал. За, teaching-ийн үед одоо манай олон сургуулийн үед бол элсэлтээр их анхаарал тавьдаг бол learning-ийн үед бол яах вэ гэхээр оюутны суралцсан үрдүнд хүрсэн үрдүнд суралцсан үрдүнд хүрсэн үзүүлэлтийг л гол анхаарал болго. Энэ хүн юу сурсан? Элсэгчдийн чанарт их анхаарал. Манай багш нар дандаа хэлдэг шүү. 10 жилийн хүүхдүүд ерөөс айгүй муу болцсон. Энэ 10 жилийн сургуулиудын чанар муутцсан. Одоо манайд элсэж байгаа хүүхдүүд ерөөс болохгүй байна. Энэ жоохон өөрөөсө холдуулчихж байгаа байхгүй тийм. Гэтэл өнөөдөр төгсөгчдийн чанарт л анхаардаг. Элсэгчд хинч үеж болно. Нээлттэй их сургууль гэдэг чинь элсэлтийн шалгалтгүй элсүүлдэг гэж хэлсэн шүү. Тийм учраас дуртай хүн элсэж болно. Харин төгсөгтөө ямар чанартай төгсгөө тэрийг л анхаарах хэрэгтэй. Үр дүн лүү явж шүү. Багшлах хүч бусад нөөцийн хэмжээ чанар интерт их анхаарна. Одоо сайн багштай байх интер. Тэгвэл энд бол үр дүнгийн тоо хэмжээ чанар. Эцсийн үр дүн юу юм бэ? Төгсөгчд одоо энэ сургуулийн одоо гаргаж байгаа мэрэгжлтнүүдийн үр дүн. Энд багшийн чанарт анхаардаг бол тэнд оюутны чанарт анхаардаг. Үнэлгээг бол ер нь багш явуулдаг. Learning-ийн үед бол үнэлгээг гадны үнэлгээ явуул. Кредитээ цуглуул зэрэг олгодог. Тэгвэл энд чинь эзэмснээ батлсан мэдлэг ур чадварыг үндэслэл зэрэг олгодог. Энэ бол зүгээр хэдэн кредит цуглуулчаал тэгэл болцол бол зэрэг авчихна. Энэ бол тогтоосон цаг хугацаатай байдаг бол энэ сурах үйл ажиллагаа бол тогтмол явж, насан туршдаа яв. Нэг багш нэг анги гэдэг бол энд багаар ажиллана. За мэдлэг бол хаа нэгэн газар байдаг. Багшийн толгойд юм уу, эсвэл номон дээр юм уу. А тэгвэл мэдлэг хүн бүрийн оюун ухаанд байдаг. Суралцж байгаа оюутан болгон мэдлэгтэй. Тэр мэдлэгийг нь хөгжүүлгээс. Багш бол мэдлэгийг хэсэг хэсгээр нь задлж хувааж байгаа зад. Тэгвэл энд мэдлэгийг бүтээж, цохиож, эзэмшиж өөрөө л оюутан өөрөө мэдлэгийг бүтээ. Амьд багш, амьд оюутан шаардлага ангид. Энд бол идэвхтэй оюутан шаардна, харин амьд багш тэр дунд байх шаардлагагүй. Педагожи, хитогожи би тэрүүнд хэлсэн, тайлбарсан тэрүүний хичээлдээ. Багш бол гол төлөв лекц уншдаг. Тэгвэл багш бол сурах орчин арга барилын дизайнер, инстракшнл дизайнер байх. Лектор байх. Багш оюутныг бол ялгаж ангилдаг. Тэгвэл багш оюутны нүгүрийн авьяас чадамжийг хөгжүүлдэг. Ийм систем. Энийг л одоо энэ системийн өөрчлөлтийг бид нэр ихэн ойлгож энийг өөрчлөх гол арга бол одоо манай багш нар өөрчлөгдөж дизайнер болох ёстой юм аа. Instructional design. Өрөөнд би жишээ хэлсэн. Яагаад одоо энэ үнэхээр ийм өндөр шатны тавигдах бол. За тэгээ энд нэг үзүүлж байсан 2 3 юм гэж. Энэ бол нангид энэ алсаас гэж. Тэр онлайн сургалт, нээлттэй боловсрол, блендэд сургалт, багш хичээл заах, энэ лаборатори, дадлага иймэрхүү хэсэг юм байна. Цааш нь. Агуулууд төвлөрсөн уламжлалт сургалт бол би олон удаа хэлж байгаа. Лекц
2-7 хоногийн дотор эргэж харахгүй бол 5% нь үлддэг. А хүүхдийг өөрөөр нь хичээл заалгуулах юм бол 80% нь үлддэг. Хүн хүнд юм хэлэхдээ зэрэг өөрөө мэддэг юм хэлэхдээ зэрэг өөрт нь айгүй үлддэг байхгүй. А хүний ярьсан ямиг тэгээ эргээд бодохгүй бол тэгэл 5% нь үл. Их мэтлээ. Энэ Америкийн National Training Laboratories гэж энэ байгууллагын тооцоош. Энд тэндээс гарсан судалгаа. Дараагийнх. Дизайн. Энэ нөгөө Блумийн таксоном. Сэргээн санах, ойлгох, хэрэглэх, задлан шинжлэх, үнэлэх, бүтээх. Тэгээ бид нэр хичээл заахдаа сурх үйл ажиллагааны эцсийн үр дүн нь юу юм бэ? Learning outcome-ыг тодорхойл гэж. Learning outcome нь миний заасан юмыг сэргээн санаад эргээд надад одоо асуултанд хариулаарэ гэвэл энэ одоо явж байгаа лекц хийчихэж бит. А ойлгоцоод жоохон тодорхой жишээтэй болгоод задлаад яриарэ гэж. Тэгвэл энэ хэмжээ. Эсвэл ойлгосныгоо чи яг амьдрал дээр нэг юм дээр хэлээд хэрэглээд үз гэж. Тэгэхээр манай өнөөгийн юу бол нэг энэ хавдал явж байгаа. Гол төлөв энэ. Тэгвэл learning design гэдэг чинь бол бид нэр илүү одоо чиглэх ёстой байхгүй. Бидний сурч байгаа оюутан бол заасан зүйлийг эзэмшээд бүтээдэг, үнэлдэг, задлан шинжилдэг тийм л болох ёстой. Ийм л юм руу бид нэр энэ learning design гэж өнөөдөр манай бусад багш нарын сайн зааж өгөн таамаар learning design-ы ямар загварууд байдгийг яаж хийдгийг энэ бүхний миний дараагийн юм. Тэгээ энэ бас хэлжсэн. Педагожи гэдэг бол мэрэгжил, хичээл заах мэрэгжил, хичээл заах ур чадвар. Үнэхээр сайн педагогтой хүн бол айгүй гоё лектор байдаг шүү дээ. Тэр бол бас болно. Тэрийг үгүйсэхгүй. Бид нэр тэрийг үгүйсгээгүй шүү дээ. А тэгэхгүй зүгээр сурах хүчиг дээр байгаа юм аа консультчаа тэрийгээ уншдаг ч юм уу тийм багш бол одоо өнөөдөр явах. Андрогог гэдэг нь бол бас зүйл ухаан. Андрогог гэдэг нь бол хүйтөгөөж юу юу. Энэ бол бийдан сурах арга ухаан. Энэ хүйтөгөөж гэдгээр бид нар бас нэг семинар хийх бодолтой. Одоо ахад хоёр семинар хийх 9 сар. Тэр нэг нь бол MOOC гэж юу юм бэ? Манайхны их модны үг. Хүн болгон MOOC гэж ярьдаг. MOOC хийчлээ гэж баг гэж ярих гээд. MOOC хийж чадаагүй байгаа шүү. Тэрийг бид нэр ярина. За тэгээд энэ педагогиг ярина. Педагогийн маш олон онол, 30-аад онол байна. Энд дотор John Dewey-гээс ахуулаад бүгдээрээ байж. Педагогийн ийм хэсэг юм байх. Дөнгөж шинээр гарсан. За ингээ миний хэсэг бол дууссан.